Орхон сэлэнгийн бэлчээр инг талын хөндийг үр тариагаар дүүргэх ушаатын тарайланчид жил жилийн намраас эрт тарайндаа оржээ. Тарай удаа эрчимдсэн мал маллгааны үн эртний түүхтэй энэ нутаг одоогийн түүхээр бол Сэлэнг аймгийн хаан хамгийн утхан сум. Эрт Эдүүгээгийн жим мөрийг тодруулсан ушаатын тарай удаа уулсан биллээд ургадгараал ургажээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн ургацын далай нэвтрүүлэг, Монгол орныхон үр тарианы сан хөмөрөг болсон Сэлэнг аймгийн Хушаат сум, тэр дундаа Зүүн Бүрэнгийн сангийн аж ахуйн Ар Сүүжийн салаа, энэ тарай бригадын уугуул нутгаас та бүхэндээ энэ удаагийн дугаараа хүргэх гэж байна. Тарайланч хүний энэ 160-ны турших сэтгэл зүтгэл дундуур явж энэ нэвтрүүлэг үе үеийн одоо тарайн талбай, үе үеийн тарайланчдын дуу хоолойг хүргэж байсан ийм дүүхтэй. Тэрэ салхи хоёр сэрчгэнсэн намрын талыг трактор комбайны дуу хэдийнээс ирээж ургац сураалтын нүр их ажил өрнөж байна. Намрын их ажлын зэлен өвхөхээр эгэнсэн дөрвөн комбайнч бол Өгөөж Мандал Уул компанийн тарайланч механик жуулагчд. Манайд ч нэг жоохон нэг юм гэрэл мэл асгаар жоохон бие барьцгаага. Жирийн үед байдаг шиг юм байна шүү дээ. Урдласаа гэрэл мэл тасарч байгаа. Энэ олон дуран өөдөөс хараад байна. Бугти ам гэдэг энэ бол одоо төм түжигнэж бум бужиг нь ёстой нэг трактор компани дуу хөнгөнж юм да тий. Хатлан болдог бүгд л гарцсан л байна. Гарцсан бид бүгд зүнжээ заах. Тарай хураалт гэх. Тарай хураалт гэвэл сайхан байна. Тэгэхээр энэ намр ер нь сайхан болчих нь доо. Долоон сард жоохон бороо хорлог жоохон дэмжгүй байсан. Тэгдэж гэсэн энэ ургацыг нарийн сайхан байна. Ажил саатлахгүй сайхан явж байна уу? Энэ жилийн ургац ер нь дажгүй тэгээд саатал мал бас гарах үедээ гараа тэгээд цагт хутн хийгээд цаг нартаа уралдаал ер нь ажлаа амжуулчлаа нэ. Компани тухай одоо тэгээд эзэн үнээсээ шалтгаалал үйлчлэгээ тасаа саягаад яваадвал юм дээр нэг өвдрөл багтаа явж штт. Би ч одоо 91 оноос хойш газар тэрэлэнд ажилласан штт. Энэ бол тэ 30 гаруй жил болж байна. Энэ компанид нэг ороод бид 30 ороод нэг 18 жил болж байна. Энэ ингээд цангаж явахд би 88 онд ажиллаж. Тэрлээс хойш одоо тэгэл Асантай орох суудалд тэгэл ажиллаж байна. Хэрин цай уусаа хамттай да тий. Цагаа тэгэл ингээд очирвал тэгэл ингээд идчих уугаал тэгэл. Асан жишээ үүтэй зөө. Бүгд нэг халуун нэг нэг халуун савтай. Нэг нэг халуун савтай тэгэл. Халуун олоочл тэгэл. Сайхан дурсамж нэг их өрөвл. Би ч нэг 2019 онд төрийн ордоо болсон юм. Бодох зүйл батлахгүй юм хэлж хэлсэн. Түүнийг алтангаас шалгахгүй. Цагдаа авчаал 3 гүсэн өрөөнд оорсаад сог хийсэн зутаг алгалцсан. Тэр чиг нь тэр ордонд анх удаа орсон. Анх удаа орсон. Тэр бас сог шаргаад зутаг шүү дээ. Ядмаа. Сорол шаргаад зутаг шүү дээ. 2014 онд хоо Монгол хилээд уурцлаад нэвтрүүлэлт олсон юм. Оо бас орсон. Орсон. Манай одоо энэ нэвтрүүлэлт шүү дээ. Тэг чи дээ Энд ялц хаса дижитал дөрв тавал байсан юм аа. Нэг нэг өөр өөр үл чирэл орцсон. Сандас шиг тийм. Тэр нь тэрнээс хойш ирнэ сурвалжлаг шараал зогтчихдээ болсон байх шүү тийм. Намар болохоор нэг ургацын талаа гал дуу явдаг шүү дээ. Тэгэл нэг сэтгэл хөдлөл ерэн дээр нэг намар болцсон юм байна гэж. Мэдрэмж тэр нүд Амба гочл ургац далаа нэвтрүүлгийг чинь хөтлөөс өгөр. Марийн салхин дууийэцсэн айлхсахын дуу нэг өөр.
үнсний далай. Тэд сангийн аж ахуйн сүүл үеэс эхлээд Багдаал 10 жил үр тарианы салбар тогтворт ажиллаж, хаврын тариалалт, намрын ургац сураалтад оролцсон олон олон амжилт он цагийн эзэд. Өгөөж мандлынхан энэ бүс нутгаасаа 4 удаа улсын ургацын аварга болсон тариаланч хамт олон. Монголын газар тариалан бол өөрмөц газар тариалан. Нэлээд бид нэр бол хүнд нөхцөл тариагаан тарьж байгаа юм. Тэхэн зэрэг юу гол нөхөр одоо зөвсө хөрсөндөө л хөрөнгө оруулсан хүн жоохон тариахаар боллоо. За энэ жилийн хувьд бол би хөрсийг бас нэг жоохон өөрмөц болцуулж байгаа. Ногоон бордоор унш хийдэг ангуудаа дурчиж үзлээ. Ян зүрийн төрлөөр ургууд орох үед нь нөгөө тхэн бол одоо эргүүлж одоо босруулах маягаар ингээ уриншаа хийлээ. Энэ яг үгээр хоёр ачаал бүхэлтэй. Нэгдүгээрт нь бол ногоон бордоор уринш маань одоо тэр их сайхан ургамлыг хөрсөнд нь ялцмаа үүсгэх бол нэг удаа дэргүүлж байт. Хоёр дугаард бид нар чинь дандаа хиймээ өрн шигээд сүрлэн 30 дагаараа тариад байхад тарианд чинь уул үүсдэг юм байт. Энэ уул гэдэг чинь бол нэг 15-аас 20 см үүсгээрэ өнгөн чийг гүний чиг хоёр нийлж өгдөггүй. Тэм учраас одоо жоохон эд өдрийн нааранд бол тариа их амархан ганддаг. Ийм бол одоо амьдрал дээр харагдаад байгаа учраас энэ жил бол тэр одоо давхаргыг л одоо усах зорилгоор ингээ уриншаа хийж үзлэ. Одоо хойдон үр дүнгээ гарах ба. За 3 дахь асуудал бол ерөөсө хашаажуултаа. Одоо хашаажуулахад одоо малын одоо зовлон алга 2 дугаар уриншийн хойцох ховинд ингээ бууруулж болж байна. 3 дугаарт бид нар ямар ч нэг алга гадл гарахгүйгээр одоо ингээ ургацсан бүрэн авах юм нөхцөл. Ингээр явандан бол одоо ер нь самара тариалантууд хөрсөө хамгаал хашаажуулах хэрэгтэй байна. Бордоо сайн хэрэгтэй байна. Монголын газар тариаланд 45 дахь намраан ажиллаж яваа өгөөж мандлын дарга өгөөж техн зөвлөмжийг иргэжлийн тариалалт уриншталтайгаан уйлдуулж хэллээ. Эдний хувьд бас нэгэн томоохон ололт бол үр тарианы анхан шатны боловсруулах үтрэмээ бүрэн механикжуулаад байгаа юм. Олон жил үйл ажиллагаа явуулсан томоохон гаа талбайтай ийм аж ахуйн нэгжүүд бол энэ механикжуулсан үтрэмийг оруулж ирээж ингэж ажилуулад байна л да. Тэгээ энэ бол одоо Монголд 3 л байгаа. Анхных нь бол энэ гэж байгаа. Энийг ажилд оруулснаас өмнөх ажлын үйл явц энэ ажилд орсноос хойш яг ялгаа нь юу болсон бэ? Ялгаа гэх юм бол одоо баг дэвшилт технологи гэж нэг хүн хүчний асуудал гэж нэг өглөө өөр цаг нартаа уралдаж тариа будаага хурааж идэг гэсэн чи одоо ерөнхийдөө цаг 100 тонныг цэвэрлж ийн гэж бодоход чи ерөөсөө нэг 20 тонн будаа ороод төрлөө гэхэд машин нүүдэр гарч амжааг байхад цэвэрлээ дуусчихна. Урд нь бид нар чи газрын 25-аар ингээд шинжэн өдөр чин цас баруутаага уралдаад 24 цаг ажиллах ч тохиолдол үүдэг. Одоод одоо ингээд 10 цаг гэхэд бүх ажил дуусаад амарчж байна. Ажлын 100% өнгөлж байна. Нэг хоёр оператор байхад л болчихж байгаа. Талбайгаас олж ирсэн одоо будааг шууд гидэрдэл ерөөсөө цэвэрлэн чийгтэй будааг бол шууд давхар хатаалганд нь давхар оруулаад явчихна. Дахин сэлгэнэ гэж байхгүй. Хогоургамлаа бол тус тусны ялгаад авчиж шууд таварын будааг хөрлийн үйлдвэр тэнцгээс будааг шууд оруулж байгаа. Тэрнээс урд нь бол гар ажиллагаатай багчаа их олон шат амжилт дэмжиж цэвэрлэгээ явагддаг. Ачлаа ачаал их хэвтэй байдаг гэсэн тий. Газар тариалангийн өтрмүүд дээр ирээд харахад ер нь дүр зураг бас өөр болсон байна. Яг энэ 25 гэж одоо хуучин анхныхын нэрлдэг байсан. Энэ цэвэрлэгээний төхөөрөмжийг бол олноор нь ингээд 3 4-ыг тавьчаал цэвэрлдэг байсан бол одоо ер нь талбай ер нь бол ил хөл. Тэгээд бүх ажил тэр механикжуулсан өтрм дотор ингээд хийгдэж байгаа юм байна. Үр тарианы хатаалгын хувьд дизель түлшээр ажиллах юм байна. Механикжуулсан өтрм улаан буудайг өндөр наривчлалтад цэвэрлэж, чиглэлийн хувь хэмжээ, ачилт, хадгалалтыг хүн хүчний оролцоогүй шийдэх давуу талтай. Оо, энэ ч одоо уул нар уу шиг л байна шүү дээ, тийм ээ. Аа тий. Одоо ингээд юу хадгалтын юм дээр шийдүүлж байгаа. Энэ хэдэн тон бол? 2500 тон юм байна. 2500. За энэ механикжсэн өтрмийн яг энэ толгой хэсэгтээ танилцаад тэгээ энд орж ирж байна. Энэ бол нөгөө цэвэрлэгдсэн хатаагдсан будаа нь
энэ дээд дээгүүр нь хоолоогоор яг энэ хөвтөө агуулхад хадгалагдах юм байна. За ер нь бол нөгөө нуруулцсан их удаа нөгөө ногоон юмар бүтээтсэн байдаг. Цас бараа орохоор ингээ ажил зутраад удаа ширдэг энэ дүр зургал байхгүй болчихсон. Ийм л аж ахуй байна да тий. Тэгээ энэний бас нэг ач тосно. Шууд цэвэрлэгээсээ маша цэвэрлэгээ хатаал хоёроос гарсан цэвэр таварын будаа, үрийн будаа гэдэг болох нь шууд энэ юуныхаа конверийн тусламжтайгаар энэ 6 конвер байгаа. 6 конверийнхаа тусламжтайгаар маашаа зааврыгаа шууд оруулаад ирдэг. Ийм хэлбэр болсон. Компани агрономын хувьд ямар хуу хугацаанд тарж ургуулсан, ямар ургац завсан бэ? Энэ жилийн үр дүн. Энэ жилийн яг тарих хугацаа бол хугацаанда бид тарьсан. Тэгээд гол нь яг энэ жил ижлэн яг гантаа ийм ч гэсэн бас тарьсан талбаасаа бас таас ургац бол авчлаа. Бас их юу гантаа гантаа гэжсэн болохоос бол чанарын хувьд бол сарцсан уу байгуу. Одоогийн байдлаар юундэ өтрөмдөө хчих нь 2500 таван удаа юундэ заавнда авчихсан. Юуний натуржим болны 750 жартаа. Цавлаг бол ярих юм байхгүй энэ жилийн өнөө хавь. Цавлаг ч гэсэн сайхан багчаа. Цавлаг бол 32-оос дээшээ 36 гэл. Энэ сайхан үүтэй. Чанар бол сайтай байна. Тэ энэ ард харагдаж байгаа энэ уул нуруу шиг овоорсон өдрмийн будаа. Та бүхэн дээр тун удахгүй одоо ингээд хүнсний горил болоод очно да. Инх талын хөндөй ар сүүжийн тарайг зааглах мэрэгний зам даваа өдөд түгжрэхэн холгүй хөлөдлөгөөнтэй. Үүгээр ганц тарайланчд биш хадланчд сант зүүн бүрэн ушаатынхан чөлөө завгүй ээлзэн. Давааныхан яг дор даахтын амны талбайд ар сүвд могойт ажихуйнхан тарайган хурааж явна. Тэгээ бид одоо яг энэ Арс Сэвд Могойт аж ахуйн тариа хураалтын талбай дээр ирсэн. Амар жаргал тариаланчтай уулзч байна. За энэ жилийн хувьд л ер нь бороо хор багта сайхан намр болж байна уу. Тэгээд бид нэр одоо намр ажиллаа гэхэд бол одоо цагаагаар юм байдал маань өста сайхан эерэг нөлөөлөл үзүүлж байгаа шиг байна тий. Тарианыхаа ажил маань ерөнхийдөө нэг 70 төвтэй явж байгаа шиг байна тий. Ер нь жил дээр нь цавуулгын асуудал их яригддаг да. Цавуулга л жоох асуудал тарчих гад байдаг. Энэ жил ер нь тэрний зовлон байхгүй сайхан байх шиг байна шүү дээ. За тий, өнгөрсөн 2 жилд бол нөө бас бороо хуур нэлээ илбэг байсан. Илбэг орсон. Тэнд учраас одоо цавуулга тарианы цавуул угаагдна гэж ярьдаг. Энэ жилийн хувьд бол бороо хуур багтаа жоохон гандуу байсан учраас цавуулган дээр ер нь ай хайвлгүй байх шиг байна. Тэгээ бид нар чи одоо энэ жил ямар ч байсан ард иргэддээ цавуулга өндөртэй сайн чанарын гурил идэвлэх хэмжээнд л байх шиг тариагаа хурааж ах шиг байна да ер нь тий. Бид нар хавар нэлээн бордоо хэргэлсэн байгаа дээр нь одоо хөрсний үржил шимдээ нэлээн анхаарал нийлүүл бордоо хийж байна. Хавар тарилттай үед цоны ургалтын хугацаанд бол 3 удаа одоо шингэн бордоогоор бордоо тий. Тэрний ч бас нөлөө бас байгаа болоо гэж бодож байна. Тэгээд тэр энэ жил ер нь тарианы өөрөө натурж ин гэдэг маань одоо гурилын гарц. Энэ жил бол ер нь 750-60-аас дэвшээ. Натурж энтэй будаа ер нь л манай сумын хэмжээнд явж ах шиг байна дөө. Одоо таны энэ тарьсан сорт ямар сорт вэ? Сүүлийн хэдэн жил ер нь дандаа Бурэцкий Остиости гэдэг сорт. Одоо ганд төсвөртэй, дээр нь хяруунд жоохон төсвөртэй Бурэцкий хамгийн манай Монголын цаг уурд ойр гэдэг утгаар би Бурэцкий Остиостиг тарьж байгаа. Энийг энэ сортыг тарьж байгаа хугацаанд ер нь хамгийн өндөр ургац авч ирсэн. Тэгээд энийг ер нь бол тарьж байна. Жилд яг хаа тэгээ нэг сорт авчаад нэг 2-3 жил дээдлэн 4 жил тариал тэгээд сорто тарьдаг. Одоо энийг бол сангаас өдөөчхөн корпорациас аваад нэг 5 тонн элитүр аваад бас тарьчихсан. Үрээ бас шинчлэх гээл ингээл бас Бурэцкий Остиостис сорт тэгээл байж байна. Одоо гайгүй ургацсан нэг нилийн 30 гарч унжаах шиг л байна шүү дээ одоо. Тэгээд нийт би нэг 500 гарнгаа тарьсан байгаа улаан буудаа. Тэгээд
тал нь уран шийдгийн тал нь гуурсан адилхан хаа гуурсан тарьсан яг талбай хэмжээ байгаа учраас тэгээ нэг гуурсан маань нэг зарим нь хамгийн багадаа 17-8 дээдл нь 25-6 өгөөд ураншуу маань нэг баг 40 руу дөхчих шиг байна да тэгээд 30-аас дээшээ тэгжил өгчих шиг ураншууд маань тий манай Монголын ард хүм бас амны ашигтай сайхан экологийн цэвэр бүтээгдэхүүн энэ сайхан тариагаа одоо ингээд идэж байгаа тий энэнийг одоо бид нар үнэхээр одоо Монголын хоол хүнсийг билдэж байгаа учраас энэ сайхан мэдрэгчлэр цаг ямт одоо бахархаж явдгоо тий одоо үнэхээр бахархалтай гэдэг намар тариагаа хураана гэдэг бол тариалын чинь хувьд бол хамгийн яад жаргалтай бүч үү одоо тий ингээд тариагаа хураагаад будааныхаа шаргайг сонсоод байж байгаа юм За ургац царвэн үү? Сайхан намар. Оо, аливаа аливаа. За сайн явцгааж байна. Сайхан намар чинь да. За энэ компани дотор чи ороод хоёлоо нэг жоохон ярилцлага хийгээд тах. За тгий да. Шуу шуу. Яваад орч тээ. Аа бас өндөр идвэ шүү. Энд чи орос компани үст тэ, тэ? Орос юм их тэ. 410 гэж. 410 гэдэг юм байна да. Энэ одоо нүсэр том идэн гэж шүү, тийм ээ энэ. Оо мундаг мундаг. Энийн өвчин ч бас тариач. Хураах хугацаач урдан болж байна. Техникийн өвчин чадал чинь өөр болчихж байгаа. Одоо хуучны Оросын Нева гэж одоо хоёр нуглаад ажил энэ хийж байгаа юм чинь. Манайхан чинь тэгэл яагаад ч 9 сар гараад орчих юм байна шүү дээ. Тэгээ уул шугам нь одоо хурдан л юм да. Цаг агаараа сайн хурдан авчир. Манай энэ тойлгийнхан бол эцүү шүү дээ. Уул руугаа цас бороо орн хүнд хүнд 75 гэж 70 трактор Нева гэж компани байж байгаа байтал хадмыгэ дагаал тэгэл улсын аврах гэдэг хүнтэй мөр зэрэгчэл уралдахдаа уралдаал тэгэл явж илээ штэ би өөрөө газар тавиалд их сонирхолтой хавар сайхан үрээ суулгаад тариад тэгэл 101 соёлцыг хараал тэгэл хүний сайхан тариалж ийн сэтгэл зэрэгтийн дараа намар намар сайхан болсон тариагаа ингээл нүдэн дээр ингээл компани хоороо хураах ч гэдэм юм сайхан да ер хүний одоо ганц хийдэг ажилчил ийн юм шүү дээ хөдөө ажихын салбар тал одоо Сэлэнг аймгийн Хушаад сумын хэмжээнд үр тарианы 17 аж ахуй нэгж үйл ажиллагаа эрхэлж байна. Орхон голын хөвөө Бүрэнгийн уулсын арвэл уучнаар зүүн бүрэнгийн сангийн аж ахуйн томоохон тасаг байсан ар сүүжид одоо үр тарианы Момо Агро компани төвлөж үйл ажиллагаа нь явуулдаг. Тэгээ Монгол хүн бас трейлэн ч нэг аж ахуйнхаа хамгийн өндөр зэг дээр төрийнхөө талбайг тавьчаад ажил үүсэх нь гэдэг энэ улс олон нийтийн төлөө хийж байгаа ажил гэдэг бас гоё ихтгэл өнөмшил юм да тийм ээ. Оо ер нь бол одоо тэгээ тариалчид нийтэрэл энэ одоо өөрсдийнхөө тоног төхөөрөмж техникүүд дээр манай Монгол улсынхаа төрийн талбайг бол бүгд л бандуулдаг шүү. Ер нь бүгд дээр бандуулдаг. Энэ нь өөрөө бас нэгтлийн бахархал юм да. Бас хүн ардынхаа үнсний хэрэгцээг хангаж байгаа тариалч хүн болгоны л дотор одоо энэ бол уятаал явдаг юм. Манай тариалчид бол нөгөө хүн нь байгаа, хөрс гадуур шороо нь байгаа. Бусдын гаднаас авдаг гэж байгаа тийм ээ. Энийг бол тариалан жолон дугаас ярддаг. Нөгөө бүх юмаа гаднаас одоо бид нар импортоор авч бензин, шатхуун аавна, ургуул хамгаалын бодисноо даавна, бордоонуудаа аавна, техник тоног төхөөрөмжүүдээ аавна, сэлбэг материалууд ингээд авахаар яалтчгүй одоо манай Монголын газар тариалангийн улаан буудаан өөрийн өртөг өгч штэ. Бусад одоо том гүрэн гişэр л Орос ч гэдэг бусад орнуудаас л яалтчгүй өндөр гардаг л да. Тэгэхээр зэг энэ нь өөрөө тариалчд одоо жил болгоны л маргаа нөгөө үн яах вэ гэдэг асуулт төлөйн чухлууд энэ дээр л одоо ер нь хаа хаа бодолцож баймар нөгөө талдаа орчин үеийн дэвшилтэд технологитой үйлдвэрүүд юу болсон энэ бид нар чанартай улаан буудаа сайн чанар улаан буудаа үйлдвэрлэж өгөх ёстой болсон энийг сайн чанар улаан буудаа үйлдвэрлэж өгөхийн тулд бид нар яах ёстой вэ нөгөө уран тагмалын бодисоо чанартай сайн засаж хэрэглэх ёстой дээрэс нь үлдэх ёстой дээрэс нь
сайн чанарын бордоо явж хэрэглэх ёстой гэвэл айгүй олон хүчин зүйлс нөлөөлөд ихлээр энэ хэмжээгээр зардал өсөд юм тэр хэмжээгээр чанар өсөх ёстой. Тэгжээд хүн ардын хүнсний хэрэгцээнд сайн чанарын сайн гур нөгөө усан дурсдгүй гэдэг нь сайн гурлж бий болох ёстой гэх юм. Импортын гурлыг бас зарим одоо гурл орж ирлээ шүү дээ. Тэгэлснээс бол үүдээд. За тэгээд бас тарайлмжтын хувьд бас яалтчгүй нэг ажихуйхаа асуудлыг бас бодолцоод арабс төлхөө тарсан гэх юм. Арабс их тарсан. Дан ганц Улаанбуудаа гэхгүйгээр одоо сэргээнд нэг урмал тарид. Сөүлөл одоо арабс хамгийн нэг нөөрийн сонголт мөн гэдэг багхгүй. Тэгээд нэг шар арабс гэдэг нь шүү дээ. Одоо хятад руу л гаргаж чинь шар арабсыг үйлдвэр одоо энэ дахин Монгол боловсруулдаг одоо шил үйлдвэр байхгүй. Манай компани тухайд бол сүүлийн одоо 1-2 жилээс шар арабсын тарайлтаа бүрэн зогсоож байгаа. Яагаад гэвэл зэрэг нөгөө үндэсний үйлдвэр л энэ бар бар одоо шүү дээ. Тос идэг урмын тос. Манай Монгол улс урмын тосныхоо баг 100 гаднаас хараатууд. Энэ 25% нь хангыг гэдэг үндэсний үйлдвэр бий болчих. Дээрээс нь хар арабс нь ургац нь илүү. Ийм нэгэ дэмжиэд өдөн татад би нэг амжилтанд хүрэх л асуудал. За гихмэтчлэн одоо манай тарайлч бид бол одоо олон зүйлийг олон цаг минутаар ярьж болохоор байна да. Тэгээд одоо ямар ч үсэн цагийн ирэхээр хэдүүлээ талбай руу явъя. Өчигдрийн тоход нэг жоохон бороо орцсон. Тэгээд одоо Момо агро аж ахуй гурлийн Улаанбуудаанаас гадна ургамлын тосны гол түүхийд болох хар арабсыг 130 гаад тарайлжээ. Хар арабс бол манай улсын дотоодод ганцхан байгаа хүнсний тосны үйлдвэрийг түүхий дээр хангах чухал тарьмал юм. Яг Монголд одоо үйлдвэрлээд тос болдог энэ хар арабсын талбай дээр ирсэн байна. Энэ бол одоо Момо Агро гэж компани аж ахуйн талбай л да. Тэгэхээр та бас энд гол түүхийдтэй танилцаад явж байна шүү дээ, тийм ээ. Энэ жил ургац хэрэг байх шиг байна. За, энэ жилийн хувьд бол ургац газар газар харьцангуй өөр өөр байна. Гэхдээ бол нийт арабс тарайсан талбайн хувьд бол энэ жил ургац харьцангуй сайн байна. Энэ Момо Агро гэдэг компани бол манай аж ахуйн нэгжтэй аж ахуйн гэж юу Мантач компанийн Сэлэн гэдэг нэртэй урган төсний үйлдвэр байгаа. Энэ үйлдвэртээ бол олон жилийн хамтын ажиллагаатай энэ компани. Энэ жилийн хувьд бол эднийх одоо маш сайхан ургасан байна. А эднийх бол манайхаас үрээ авсан. Ургамлын тосны үйлдвэр зүгээр том утгаараа ярил одоо Монгол улсын нийт хэрэгцээний хэдэн хувийг хангаж байна? Ер нь манай Монгол улс жилдээ нэг 20-24 мянган тонн хүнсний тос хэрэглэдэг юм байна. А энэний бол одоо нэг 25-26% буюу 4.1% л одоо бид нар дотоодынхаа үйлдвэрлэлээр хэрэгцээ хангаж байна. А энэ хэрвээ энэ хугацааг ингээд нэмэгдүүлээ гэвэл одоо түүхийд маань байж байгаа манай үйлдвэрийн хүчин чадал хүрэх бүрэн боломжтой. Магадгүй зүгээр нэг ойлгомжгүйч гэх юм уу? Монгол улс чи арабс тарайлан тарайланчд. Тэгээд хятадууд ирээл аваад яваад байна. Гэтэл яг дотоодын үйлдвэр нь манай түүхийд одоо хэрэгцээг хангаж чадахгүй байна гэдэг. Тэгэхээр энэ дээр нөгөө боловсруулах төрөл нь бол энэ хар арабсын танах боловсруулаад байна, тийм ээ? Тийм. Энэ бол бид нар одоо манай үйлдвэрлэлийн суурилсан хүчин чадал сайн хэлдгээр ийм өндөр байхад бидний түүхийд бол үнэхээр тодорхойлттай байна. Тэр нь бол юу гэсэн үг хөөхөөр хар арабс тарьж байгаа тарайлчд манай үйлдвэрт ушааж байгаа. Гэтэл чинь үлдсэн 80 орчим хувийн бол одоо шар арабс гэдэг имийг тариад хятад руу ямар ч үйлдвэрийн боловсруулалтгүй хятад руу гаргачихсан. Бид нар түүхийд байх юм бол үйлдвэрлэж чадах үйлдвэр нь бэлэн байна л гэсэн. За баярлалаа. Тэгээд эх орондоо үйлдвэрс ургамлын тасаар бас хүн ардаа ангах энэ ажилтны амжилт төсөө танд. За баярлалаа. Тавхны ажилтсан төсөө. За. Ургамлын тосны үйлдвэр түүхий дээр 100% хангагдвал дотоодын хэрэгцээгэн бүрэн хангах хүчин чадалтай. Цаашлаад тарайлчдын гол сэлгээний ургамал болох хар арабсын тарайлалт нэмэгдэж бизнесийн үр ашиг тогтмолж их юм. Орчин цагийн газар тарайлангийн 65 дахь намар эх орны амуу буудайны сан өмөр болсон орхон сэлэнгийн бэлчрээс ургацын далай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар хүрлээ. Эх орны намарт усны шувууд хоргож
тарайлмчид ээл шаргал намрын тарайн дундаан эргэн эргэн ирж их ургацын ажиллаан угтаж өглөө.